За, сайн байцгаана уу? Сайн, та сайн байна уу? За, сайхан. За өнөөдөр та нартай танилцуулах мэдээ байна. За, манай ингээд шинээр нэг хүүхэд шилжиж ирлээ. За, энэ хүүхдийг танилцуулъя. За, миний бол өөрийгөө танилцуулчих. Би Баян аймгийн Зэмбэл сумаас ирсэн. Зэмбэл сумын 11 дугаар манай гэр хэсэг ирээд тэгээд мэдээ гаргасан юм. За одоо энэ хэн билээ? За, Төгөлдөр гэдэг хүүхэддээ амжилт хүсье. Бүгдээрээ нэг анги хамт олон бол. Ready? Third. Ready? Third. Go. Яаж? Ready? Third. Go. Чи ингэ тоогоо голгож байсан юм. Заримдаа ингэ талаа дарчихдаг. Тэр хамгийн анх татаад. Юу ташраа чи. Миний аяг тоглолтоо яагаад байгаа? Тийм. Аа? Чинээсээ агшаараа балаа авсан чи. Яагаад би танихгүй шүү дээ тэр чинь. Чи танихгүй байдлаа тэгж ярьцдаг юм уу? Би яа Аа? үзээд шүү дээ. Зүгээр л Танихгүй байдлаа тэгж ярьцдаг юм уу? Яагаад хөгжүүлээд байгаа юм бэ? Юм яриад тачаад. Аа? Боллоо та нар би танихгүй шүү байгаа юм шүү чи өө. Чи балаар нь бичээ сууж байгаа үстэй. Тэгээ наадах авал би яах юм? Би одоо эргүүлж байдаг. Буцаагаад Яагаад хөгжүүлж татсан бэ юм яриад. За юу? Ойлгосноо? Ойлголоо. Чанга. Ойлголоо. Ойлгосноо? Ойлголоо. Өнөөдөр ирсэн авсан юм. Хоёр хүүхэд ирэв. За, хэн хэн дагав? Төгөлдөр хулуу хоёр. Төгөлдөр хулуу хоёр маань яач вэ? Төгөлдөр хашаа өртөг боол руу явсан бохоо. Одоо энэ хоёр яхаараа ирдээ өнөөдөр бас ирээгүй байгаа юм уу? Ер нь дахиж ирэхгүй байх уу? Юу гэсэн үг вэ? Юу яриад байгаа вэ та нар? За багш нь одоо холбоо барья да, одоо яагаад ч гээд ирэхгүй байгаа талаар. Төгөлдөр маань дөнгөж одоо шилжиж ирсэн, ирээд удаагүй байгаа үг чи. Багш нь холбоо барья за яа. Хөөе! Яав! Та нар ямар сонин юм бэ? Яах юм? Дөнгөж шинээр шилжиж ирсэн хүүхдээ дээрэлхсээр гаяа уучих юм. Хэн дээрэлхсэн? Одоо би юу? Та нар болсон юм гэж хэлэх гарах. Ил Арай л хэтрүүлчихлээ те. Тэр арай л хэдүүл бас арай л хэтрүүлчихлээ. Арай муухай юм. Ерөөсөө очиулахгүй ууч тийм. Очиул. Цаад төгөлдөр чинь гэртээ ч ирэхгүй, сургуульд ч ирэхгүй, газар байгаа жоо. Хэдүүлээ одоо холбоо дээр байж байгаа юм гэдэг. Тэгээд Явж. Сайн уу төгөлдөр? Сайн уу? Бид нар энэ зам дуусахгүй гэж ирсэн юм аа. Бид нар арай хэтрүүлсэн байлээ. Цаашдаа найзууд байсан гэхгүй. Найзууд байя. Тийм тий. Цаашдаа найзууд байсан. Тэгвэл танаа дахиж хэний ч дээрэлхэхгүй гэж амлаж чадах юм уу? Чадна. Чадна. Амлаж юм уу? Амлаж. Амлаж. Ойлголцоо бол үйл.